Улаанбаатар налахын хооронд нарийн төмөр зам тавигдаж, дүүн дээгүүр нийслэл хотыг нүүрсээр хангах зорилготой уурын галтрыг давхиж эхэлсэн тэртех 1938 оноос Монголын төмөр замын түүх бичигдэж эхэлсэн билээ. Эх орны бүтээн байгуулалт үйлдвэржилтийн оргил жилүүдэд тухайн үеийн зөвлөлт холбоот улсын хүч хөрөнгөөр Монгол зөвлөлтийн хамтарсан уудын баяжуулах Эрдэнэт үйлдвэр түүний гаргасан бүтээгдэхүүнийг тээвэрлэхэд зориулагдсан Эрдэнэт салхитын хоорондох 164 км зам тавигдаж ашиглалтанд орсноор өнөөгийн Эрдэнэт Цангилааны хамт олонны хагас зууны түүх бичигдэж эхэлжээ. Монгол улсад төмөр зам гэдэг юм орж ирснээр нэг хөгжлийн түүх нэмэгдсэн. За энэ төмөр замыг дагаад хөгжил бол дагаж явдаг. Тэгээ энэ бол зөвхөн ачаад хийх гэж зорилттой биш. Эний чинь дагаад улс их орон ард түмэн бүгд дагаж хөгжиж яадаг. За Эрдэнэтийн төмөр замчдын гол бахархаж өгөхлөө зэрэг бид нэр энэ сайхан уулын, энэ сайхан хотыг бүтээн байгуулсан. Энэ одоо экспортод гарч байгаа энэ ачааг бид нэр тээвэрлэж байгаа да. За мөн одоо ирээдүйд бид өнөө маргаашгүй маш ойрын ирээдүйд одоо манай Эрдэнэтээс овоотын төмөр зам гэдэг одоо бид бараг дараачлаас баригдах чинь. Тэгээ энэ бүтээн байгуулалтад оролцоод явж байгаа. Энийг бүтээн байгуулсан гэж ирмэлцэж байгаа. Энэгээрээ бас бахархаж байна. Эрдэнэтийн өргөө техник үйлчилгээний газар, зөвтгүүрийн депо, замын 6 дугаар анги, холбооны газар, орон сууцны ашиглалтын хэсэг, нийтийн хоолны газар зэрэг аж ахуйн нэгж хэсгүүдийг замын даргын 1978 оны тушаалаар байгуулж ажиллах удирдах ажилтан мэргэжлийн боловсон хүчин ажиллагчдаа бүрдүүлж эхэлсэн. Сургуулийн ширээн дээрээс эх орны онц чухал салбарт хөл тавьж байсан шижгэнсэн залуус өнөөдөр ажил үйлсээрээ залуу хойч үе үлгэрлэн дагуулагч гэрэлт самхах нь болсон байна. Эрдэнэт Цангилга 1978 оны 3-4 сараас эхэлж Оросын мэргэжлүүднийг дагаж одоо Монголын талд шилжүүлж өгөх үйл ажиллагаа эхэлж ажилласан. Урд хойд бүсээс замын даргын тушаалаар олон гэр бүл Эрдэнэтэд ирж одоо сууршин ажиллахаар ирлээ. Амьдрал нийгмийн халамжийн талаас нь бол орон сууц шууд өгчээлээ. Бидний цалин хөлсийг бол Оросын 165 дугаар километрийн цэргийн ангиас салинжиж одоо бид нарыг ажиллуулж ирсэн. Ирэхэд бол Оросууд бол вагоно одоо барьдаг, Парватнакон Орос одоо бүх үйл ажиллагаанд Оросууд байсан. Анх энэ өртөө байгуулагдаад 78 онд ажилд орж явахад өртөө маань 5 замтай тэгээд сэлгээний 2 тэрэг ажилдаг. Ажил маш их байсан тэр үед. Одоо энэ Эрдэнэт хотын энэ бүтээн байгуулалтын бүх бараа материал чинь төмөр замаар ирдэг байсан. Тэр үеийг бодоход одоо л их сайхан техник технологи хөгжөөд араад станц найруулагчтайгаа станцаар ярина, машинч тусдагтайгаа ярина. Бүгд одоо их хялбарчлагдаад их сайхан болж л байна л. 35 За нэгийн богонод бүгдийг авна. Энэ амтлан бол мэдлэг чадвар нь их сайжирсан байна. Бүхэл ажиллагааг жигдсэн хийдэг болсон байна. Энэ шинэ техникийн сурмаг сайн суралцж чадмаг ажиллаж байгаад нь би баярлж байна. Тэгээ гонцон дараацыг бол одоо 14 наваалын 2 янзаар хичдэг байлаа. Тэгээ одоо жилийн орлого хичээн тэр үед бол 2 сая төгрөг байлаа. Тэгээ одоо тэр маар ярьж байна. Хөгжил нь бол 40 жилийн дараа бол ингэж өндөр өссөн байна. Ер нь одоо манай хамт олон бол анхнаасаа их сайхан найрсаг сайхан хамт олон байсан. Тэгээд галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй байдлыг сайн хангаж манай өртөө бол ер нь дандаа жил болгон албаны тэргүүн, замын тэргүүн ер нь бүх тэргүүнүүдийг авч их ажилласаг хамт олон л доо. 1987 онд одоо Эрдэнэтийн төмөр замчдын хүүхдэд сургуулийн өмнөх боловсрол олох зорилгоор байгуулагдсан цэцэрлэгт анхны ажилч нар орж ажилласан. За манай цэцэрлэг анх 70 хүүхэдийг хүмүүжүүлэх 12 ажилчнтайгаар анх нэгдэж байсан. Манай цэцэрлэг жилд 25-аас 30 хүүхдийг сургуулийн өмнөх боловсрол олгож сургуульд хүлээлгэж өгдөг. 2-аас 5 насны хүүхдэд одоо сургуулийн өмнөх боловсрол эрүүл ахуйн дадал хэвшил олгох мөн одоо асарч хамгаалах үүргээ эцгийн нэгэн адил гүйцэтгэдэг. Эрдэнэтийн одоо энэ Цангилгааны ажилуулахад манай
ахмадууд бол асар их үүрэг оройлыг гүйцэтгсэн сайхан ахмадууд байлаа. Одоогийн ахмадууд бол бас л залуучууд нь маш их сайхан ажиллаж амьдарч бүхэл юм компьютерийн системд орчихсон. Бүхэл үйл ажиллагаа нь одоо электрониктой холбоотой хологдсон ийм сайхан одоо өртөө болтлоо хөгжсөн байна. Энэ 9 аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа бол төмөр замын галт тэрэгний аюулгүй байдлыг хангахад бол зохицсон тийм одоо аж ахуйн нэгж болтлоо өсөн одоо бэхжсэн байна. Мэдээж 40 жил болсон юм 30-35 жил альсуусууд ингээд тэтгэврт гараад гавьяаныхаа амралтанд суугаад эхлэхэд дараагийн залуу үед одоо ингээд ялангуяа сүүлийн 5-6 жил эрчимтэй орж ирж байна. Тэднэрийг төрөө чинь хүмүүжүүлээл тэгэл энэ Эрдэнэт төмөр замч ийм сайхан усуд байдаг шүү гэдгийг өвлүүлж бид нарт үлдээгээ. Тэгж зүгээр өвлүүлэхдээ зүгээр сайхан сэтгэлтэй сайхан хүн гэдэг биш. Энэ ажлыг яаж хийдэг юм? Яавал зүг байдгийг, ямар туршлага байна гэдгээ дандаа өвлүүлж авдаг манай ахмадууд бол бас их мундаг борлоод байгаа. Эрдэнэт өртөө бүрэн хэмжээгээр ажиллаж эхэлсэн нь 90 зууны манлай бүтээн байгуулалт болсон бөгөөд Эрдэнэт өртөө хаягаан тэлж Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хотыг барьж байгуулах тээврийн үндсэн ажлыг биелүүлж улмаар ирээдүйн үйлдвэрийн бүтээгдэхүүнийг дотоод гадаадд тээвэрлэх болон ард иргэдийг алс холын замд ая тухтай зорчих өргөн боломжийг нээсэн билээ. Анх зөвхөн зөвлөлт холбоот улсын мэрэгжилтнүүд удирдан ажилладаг байсан бол эдүүгээ Монгол инженеруудын ур чадвар хүч оюунаас бүрдсэн эвсэг хамт олон эх орныхон хөгжил цэцгэлэлтэнд үнэтэй хувь нэмрээ оруулсаар 40 жилийн босгон дээр ирсэн байна. Төмөр зам гэдэг өөрөө улс их оронд бол асар өндөр үүрэг оройлтой. Энэ зөвхөн ачаа экспортын төвлөрөх зорилттой биш. Эний чинь дагаад одоо бүх улс ардчсан ачаанууд одоо тэр ноос ноолоромж гэдэг юм уу, тариа будаанч гэдэг юм уу, хүмүүс ахуй хэрэглээний хүнсч гэдэг юм уу, энэ бүх бараг ингэж бал тээвэрлэж нөгөө төмөр замын тээвэрч өөрөө хамгийн хямд өгөөд найдвартай түргэн шуурхай энэ тээвэр байдаг. Мөн бас альва мэдээ хот суурин газар хөгжлөг дагаад хүмүүс сууршдаг. Бас хүмүүс зориулж одоо хүн тээвэр одоо буюу зорчигч тээвэрлдэг ийм онцлогтой. Тэгэхээр зэрэг төмөр замгүйгээр өнөөдөр яг өнөөдрийн энэ өндөрлөгөөс Монголын хөгжилд бас төсөөлөхөд бас л очир дутагдaltaй болгоо. Эрдэнэт техник үйлчлэгээний газарт цэрэн дулмын цэрэн давг хэмээх хашир туршлагатай нэгэн томилогдсон ирж шинэ газрын шинэ ажлын гарааг эхэлж Монголын төмөр замын өнцөг булан-бүрээс шилэгдэн ирсэн болон шинээр сургууль төгссөн шинэ хамт олныг удирдан зохион байгуулж дулаан бүлээн уур амьсгалтай эвсэг хамт олныг бүрдүүлж чадсан юм. 1978 оны 11-р сараас эхлэн ажиллагсад нь бүрэлдсэн аж ахуй нэгжүүдэн хүлээн авч эхэлснээр 1979 оны 1-р сарын 13-ны өдрөөс эхлэн Монголын төмөр замчид бүрэн бүрэлдэхүүнээрээ ажиллаж эхэлсэн түүхтэй. Ачааничээ суудлынчээ зориултаа төлөөрөөр ангилдаг. Энэ вагонуудыг гэмтэлгүй, саадгүй одоо бүрэн бүтээ явуулахыг хаардаг манай тэн хөлсгийн газрынхан буюу вагон инженер. За мөн эднэрийн оролцоогүйгээр эднэрийн одоо хянал шалгалтгүйгээр энэ галтар явна гэдэг бол бас очир дутагдaltaй ер нь одоо энэ вагон байнгын одоо санар сэрэмжтэй эмч хүн шиг одоо тэрийг байнга чагнаж аливаа гэмтэл бэртлэн энэ тэнд нь одоо цогоо гаргаж илрүүлж яадаг ийм отчнаар. Манай ажлын онцлог гэвэл хүний эд төрөнг эх орны экспортын үнэт бүтээгдэхүүн болох зэсийн баяжмлыг ачиж хүрэх газарт нь хүргэж өгдөгөр онцлогтой. Төмөр замчин байна гэдэг амаргүй ажил. Гэхдээ төмөр замчин байна гэдэг нь ховорхон хувь заяа юм. Уудам талыг ган зам дээгүр хөндлөн гулгатлах элч тэрэгний чимээ цаанаалныг сэтгэл дотно. Хэдэн 100 тоноор хэмжигдэх авраг том хөдөлгөөрүүдийг үргэлжид хэвийн найдвартай ажиллагаатай байлгана гэдэг нэг хүний хүч бишээ. Үүнд олон төрлийн, олон мэргэжлийн нарийн ухаан, хэдэн 10 жилийн хоримтлуулсан туршлага бас хэрэгтэй. Тийм л хамт олон Эрдэнэт өртөөнд бие биенээ дэмнэн ажилладаг юм. Өртөө бол
ачил буулгалт хийх, галт тэргийг заадлах, эргэж найруулах, за мөн одоо зорчигчдод үйлчлэх, ачаа хүлээж авах, явуулах, ачаа олгох гэх мэтлэнгийн энэ үйл ажиллагааг явуулдаг өртөө. За өртөөнд бас ашиглах хэсэг гэж байдаг. Энэ бол бүх хүмүүст одоо ард иргэдэд нээлттэй. Энд бол одоо бүтээгдэхүүн ачааг бас ашиглах юм уу? За Эрдэнэт өртөөний аш буулгах хэсэг нь 6 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг. Манай аш буулгах хэсэг нь хойд болон Орхон аймаг, Булган аймаг, Хөвсгөл гэсэн чиглэлийн кранаар буух болон битүү богонд ирсэн ачааг бол богоноор тээвэрлэдэг. Тэрийг манайх тасралтгүй цаг хугацаанд нь гэж буулгаж үйлчилдэг. 138 м краны маань зам. Ер нь ингээд хашааны маань нийт одоо 336 м квадрат байд. Ер нь манай 16-гийн энэ богоон замд бол 22 богоон багтахаар тэгээд ийм ил задгай ачаа хадгална. Тэр агуулгад ачаа хадгална. Ер нь бол үйлчлүүлэгчтэй бүрэн үйлчлэлээр явуулдаг банах. Тэгээ өртөө маань өөрөө дотроо хөдөлгөөний цех, ачаа тээврийн цех, буудлын цех гэж бид төрүүлсэн. Тэгээд хөдөлгөөний цех маань одоо гол үр хөрөлтийг гүйцэтгэдэг. Тэр хөдөлгөөний цех одоо өртөөний жижиг, туслах жижиг, холбогч найруулагч гэх мэт одоо алтан шалтангууд байна. Өртөөний жижигүүрийн удирдлагын дор тэр галт тэрэг явах уу, явуулах, ирэхээр нь задлах, эргэж найруулж явуулах. За тэр өртөөний жижигүүрийн удирдлагаар холбогч найруулагч гэж одоо хүмүүс байгаа. Одоо галт тэрэгний найруулагч, галт тэрэгний туслах найруулагч гэж хоёр алтан шалтан. За ингээд энэ одоо галт тэрэгнүүдээ ингээд найруулад ингээд явуулдаг. Тэгэхээр энэ галт тэргийг найруулах зөвхөн тэр өртөөний жижигүүр яриад холбогч найруулагч одоо галт тэрэгний найруулагч, туслах найруулагч бас найруулж байгаа юм шиг. Тэрийг чинь ингээд одоо аваа явж байгаа машинч гэж байна. За мөн аюулгүй байдлыг хангаж одоо тэр замын бэлэн байдал, тохиол холбооны бэлэн байдал гэдэг ингээд төмөр замч өөрөө бүгд ингээд хоорондоо уялдаа холбоотой. Энэ бүгдийг удирдан зохион байгуулж байгаа өртөөний жижигүүрээс одоо буюу хөдөлгөөнчд манай гол одоо төмөр замын одоо гол ажлыг нуудаг хөдөлгөөнчд гэж юм хөдөлгөөн цэг гэж байна. Ачаа тээврийн цэг гэдэг нь одоо яг одоо жинхэнэ хүмүүс одоо ажилчтайгаа аж ахуйн нэгжүүд болон хүмүүстэй харьцдаг. Тэр хүний ачаа бараг одоо хүлээж авдаг, хүлээлгэж өгдөг, бүлэгч ачаагаа хөдөлсөж тооцоо төлбөрийг хийдэг тооцооны операторууд гэх мэтлэн ийм усад ажиллаж байгаа. Энэ бол ачаа тээврийн цэг. За манай тооцооны хэсэг нь за Эрдэнэт өртөөгөөр ачаагдж буй ачаа, ирж байгаа ачаануудыг хөнгөн шуурхаа буулгах, за үйлчлүүлэгч байгуулах хүмүүст хөнгөн шуурхаа үйлчлэх, за орлогыг цаг алдалгүй цаг тухайд нь оруулж явах үүрэг чиглэлтэй ажилладаг. За манайх хоногт 28-аас 35 вагон ачдаг. За буулгалтанд 70-аас 80 вагон буулгадаг. Буудлын цех гэдэг нь одоо жинхэнэ одоо ард иргэдтэйгээ харьцаж үйлчлдэг. Одоо адаглал зорчигчийн зал гэдэг хахад хэрэг харьцаж байна. Галт тэрэг одоо зорчигчдод зориулаад ирэхэд мэдээллийг өгдөг. За тэгээд зорчигчдод үйлчлдэг пледийн кассад одоо хүмүүс ингээд үйлчлдэг. За буудал дээр байна. За тэгээд энэ буудлын цегт маань одоо бусад ажилчид мужаан, жолооч нар гээд ийм бүрэлдэхүүнтэйгээр энэ өртөө бол ингээд явж байдаг. Анхаараарай, Эрдэнэтээс Улаанбаатарын чиглэлд аялах 311-р галт тэрэг зорчигчийн тавцсан талын 1-р замаас зорчин явагчдаас суулгаж байна. Мянган 978 оны 10 дугаар сард ахлах үзэгч Бунцэг осор вагон үзэгч Таштава нар нь Орос мэргэжилтийн хамтаар Т2 зүтгүүрийн 7 вагонтой Эрдэнэт өртөөний 3 дугаар замаас анхны галт тэргийг явуулж байлаа. Эрдэнэт техникийн газар бол уулын байжлах Эрдэнэт үйлдвэрийн гарсан бүтээгдэхүүний концентрац аж ихэнх ачааны цоглон явдаг. За манай Эрдэнэт техникийн гол зорилго бол 0.18 уруудтай газартай ачаавж орчигчийн вагоны техник мөрөн бүтэн байдал бүх засварыг бол хариуцсан ажилтдаг манай хамт олон байдаг. За манай хамт олон бол 4 ээлжээр тасралтгүй ажилладаг. За манай хамт олонны дотроос бол тэргүүний вагон үзэгчнэр, тэргүүний өнд төмөр зам тэргүү усууд бол болоо төрсөн гасан байдаг. За биднээсийн бол ажлын бахархал бол бүх ачаавж орчигчийн вагоны бүхэн техникийн үзлийг бүрэн хийж
А жилдээ бол 60 мянган боонд техникийн үнэлэх засварыг бол бүрэн хийчдэг. За тэгээ биднээсийн гол онцлог бол за миллиметрийг 10% хэмжлэг наривчлаар үздэг. Дандаа бүрэн мэрэгчлэн сайхан залуучууд ажилддаг бид тэднэрээ багахдаг. Нарийн тооцоо судалгаа төлөвлөгөөг амьдрал дээр хэрэгжүүлж, эдэх хоол ундах нойрыг умартан өдрийн 24 цаг, жилийн 365 хоногт минут секунд зогсох хэрэггүй хариуцлагатай ажлыг нугалдаг хүмүүс бол Эрдэнэт Цангилааны татах эсхийн хамт олон билээ. Нүсэр дуу чимээ, тос тортхийг үл тоон, ард түмнийхээ өмнө өргөсөн тангарахтаа чин үнчээр зүтгэх эгэл бор залуусаар бахархгүй байхын аргагүй. Манай Эрдэнэт дипломын онцлог маань гэвэл Эрдэнэт салхид Эрдэнэтийн хэсэглийн ачааг тайварладаг. Эрдэнэтээс салхит руугаа болохоор Эрдэнэт үйлдвэрөөсөө гарч байгаа зэсийн баяжуул болно. Бусад түүхийн эдийг тайварладаг байгаа. За салхитаас Эрдэнэт рүү болохоор Эрдэнэт үйлдвэрлэлийг хангах нүүрсний тайваралтай, мөн ТЭЦ-ийн нүүрс, бус барилгын Эрдэнэт хоттой амралт барилгын ачааг болно. Ийм тайварлаж байна. Манай сэлгээний хамт олон нь болохоор зэрэг ТЭМ 1236 элч зэрэгтэйгээр Эрдэнэт өртөөнд ирсэн ачааг задлан тараах болон Эрдэнэтээс явж байгаа бүх галтрагнуудын ачааг нэгтгэж явахд бэлэн болгож ингэж бэлтгэж өгдөг. Манай аж ахуйн цэхээр бол сарда 180 тонн түлш, тонн 500 литр мас дизелийн тосыг зэхэж илч тэргийг бол бүрэн нэлс болон ус түлшээр бүрэн зэхэлт хийж гаргадаг. Эрдэнэт маань өнөөдөр Улаанбаатар төмөр замын хамгийн өндөр ухлаганд ажилладаг. Маш их машинчаас ур чадвар шаарддаг учраас энэ мэргэжлэр маш их бахархдаг. Ерөөсөө машинч гэдэг хүнээс ерөөсөө маш их оюуны болон ур чадварын асар их өндөр чадвар шаарддаг. Энийг өнөөдөр хийж яваа гэдэг өнөөдөр чадаж хийж явна гэдэг маань бол миний хувьд бол бахархалтай зүйл ээ. Замын 6 дугаар ангийн 8 дугаар хэсэг нь Улаан толгой Эрдэнэт хоорондын замын 21.8 км зам. Эрдэнэт үйлдвэрийн зам 165-аас 167 км буюу 2.7 км зам. Хоорондын замын 16 ширхэг бетон болон металл хоол, 6 ширхэг гүүр, 146-аас 167 км-үдэд нийт 20 ширхэг тахирын засвар үйлчилгээг хариуцсан ажиллаж байна. Өртөөний 7 зам, салбар замын 17 км зам, 42 цахилгаан сумын шилжүүлэг, 21 ширхэг гар сумын шилжүүлэг, нийт 63 ширхэг сумын шилжүүлэг, хот хоорондын замд хамгаалалтгүй гарам 1 ширхэг, хамгаалалттай гарам 1 ширхэг, салбар замд 7 ширхэг гарам, нийт 41 хүний орон тоотойгоор засвар үйлчилгээ хийж ажиллаж байна. Мэдээж энэ галтраг хөдөлгөөнч зохион байгуулад машин чин чирээд бооны ингээд үзлэхэд энэ зам дээгүүр явдаг. Манай замын хэсгийнхэн. За манай төмөр замын бүх хэмжээнд миллиметрээр яригдаг. Эндээс ингээд алдагдахад юу одоо богоон замаас гардаг ч юм уу миллиметр болдог ч юм уу. Тийм учраас энэ бас маш өндөр хариуцлагатай ийм ажлыг манай замчид гүйцэтгэж байдаг. Замын 6 дугаар ангийн 8 дугаар 1978 оны 5 сарын 1-нд 27 замчинтайгаар анх байгуулагдсан. Тэгвэл одоо 40 замчин 40 баригатын дарга мастертай 40 ам бүлтэй, гол замтай 36 км, өртөөний зам сум 36 гэдэг 7 замтай, садаа замтай дахилгаан сум 7-той, гар сум 24-т 19 км замтай ийм олон километр ажил нь үргэлжилсээр байна. 2018 оныг сахилах хариуцлагын жил болгон ажиллаж байгаатай холбогдуулж 8 дугаар хэсэг нь технологийн сахилах хариуцлагыг сайжруулж хөдөлмөрийн бүтээмжийг дээшлүүлэх зорилго тавьж ажиллаж байна. Зам баалыг эхний 6 сарын дунджаар төлөвлөгөөгөөр 27 нэгжээр арчилахаас 20 буюу 7 нэгжээр бууруулж арчилж байна. Төмөр зам бол миллиметр секундээр хэмжигдэх нарийн нэгт ажил галтрын хөдөлгөөний байдлыг өдөр шөнийн 24 цаг шарах нар шаагах бороо засан шуурганд тасралтгүй ажиллаж ийж галтрын хөдөлгөөний аюулуудыг хангадгаараа замчин бид бахархаж явдаг. Манай Эрдэнэтийн зам бол хамгийн
их өндөр окулантай хамгийн хүчтэй их хэцүү зам машинчид бол хамгийн их хэцүү авартай тийм зам гэж тооцогддог. Хамт олонныхоо эвсэг хамт олонныхоо хүчээр энэ л ослгүй сайхан мандаж өсөж ажиллаж байсан хамт олноороо байнга барах гэж явдаг. 40 жилийн тэртээ сүрээ тавьсан Эрдэнэт холбооны хамт олон нь технологийн холбоог амжилттай зохион байгуулан ажиллаж байгаа бөгөөд 2018 оны байдлаар инженер механик, АТС телеграф, суурин холбооны монтёр, мэдээ зөөгч үйлчлэгч нарын 10 хүний бүрэлдэхүүнтэй ажил үүргэн нэр төртөө биелүүлэн ажиллаж байна. Тохиолдолгүйгээр энэ хөдөлгөөн зохицуулагдахгүй. Хоригдж гэнэ үү? Нэвтрэх үү явах уу гэдэг эрхийг холбоо тохиоллынхан гэдэг. Манайх холбоо нь анх 1978 онд байгуулагдсан. Анх байгууллагаттай 50 номерын АТС-тэй, за ОВ12 гэсэн 3 сувгийн аппараттай, за 24 ширхэг хураагууртай, шулуутгч байгууламжтай ийм журмаар ажиллаж ирсэн. За энэ дээр бол диспетчерийн холбоо, за шавган замын холбоо, өртөө хоорондын холбоонуудыг технологийн холбоог талаас зохион байгуулагдаж эдгээр галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж ажиллаж ирсэн. Эрдэнэ шугамын 4-р хэсгийн салхитаас Эрдэнэт хоорондын замын 165 км агаарын шугам, бэлэндлээ орхондуул хангал улаан толгой Эрдэнэт гэсэн 5 өртөө зөвлөлийн тохиолдол үлрүүлэлт хоригдлын байгууламжийн хэвийн найдвартай ажиллагаа ханган ажиллаж байна. Ингэснээр тээврийн тасралтгүй үйл ажиллагаа хангахад гол зорилго нь оршино. Одоо 40 жил болох хугацаанд манай холбоо нь бол одоо яг өнөөдрийн байдлаар бол өндөр хурдны аппарат СМС 600, за ОС 500, за АТС бол 350 номерын Хайком АТС-тэй болсон. За одоо яг ажиллаж байгаа хугацаанд бол одоо төмөр замын одоо энэ өргөн хэрэглэгчдийг бол интернет, за кабелийн телевиз, телефон хэрэглэгчээр ингэж хангаж ажиллаж байгаа. Нохоо гэдэг бол ерөөсөө заавал зайлшгүй биелүүлэх ёстой шаардлага. За мөн тэрнээс гадна энэ тохиоллосоо гадна одоо тэр зам сум эргэх эргэлээ гэдэг одоо тохиол юмнууд. Тэгээд тэр одоо жижигүрийн пулт энэ төрч одоо бүгд одоо энэ холбооныхан өөрсдөө үзэж харж байгаа. Ингээд Эрдэнэтийн одоо Эрдэнэтийн болон Төмөн замын хэмжээнд одоо үндсэн 5 аж ахуй нэгж миний одоо хөдөлгөөнтэй холбоотой 5 аж ахуй нэгж бол энэ. За бус нь бол мэдээж нийгмийн талаа хариуцсан одоо туслах нэгжүүд буюу мөн тэдний үүрэг оройлыг бас үүсгэж юм уу хайр багаар үнэлж болох яа гэхээр ажлын тайван хийлгэхэд бол хүүхдийг харах, тэр хоол унд нь сайхан байхын тулд худалдаа үйлчлэгэнд байх, эрүүл байхын тулд эмчин байх, за тэгээд мэдээж цагдаа, тэгээ харуул хамгаалт гэдэг ингээд тэгээ орон сууц одоо бид бүгд хоорондоо уялдаа холбоотой бүгд нэгдмэл удирдлагатай, нэг л зорилготой ийм л хамт олон. Тэр ачааг аюул одоо гэмтэл согоогүй тээвэрлэх, тэр хүмүүсийг аюул осолгүй цаг хугацаанд нь тээвэрлэх гэдэг чинь бүгд нийлжээж нэг цогц. Тийм ч учраас Монгол улс Улаанбаатар төмөр зам чинь нэг л гэрчлэгээтэй, нэг л удирдлагатай, бид босоо удирдлагатай байдаг зарчим дээр. Галт тэрэгний буудлын орчимд гарч болзошгүй террорист үйл ажиллагаа, галт тэрэгний эд ангийн бүрэн бүтэн байдал, ачаа тээшний бүрэн бүтэн байдал, галт тэрэгний буудлын байшин барилга, тоног төхөөрөмжийг хорлон сүйтгэх зорилгоор тесрэх бөмбөр занал хийлэх зэрэг аюулаас урьдчилан сэргийлэх үйлсийг зэрэгжүүлсэн хамгаалтын албаныхан гүйцэтгэдэг юм. За зэрэгжүүлсэн хамгаалтын алба онцгой байдлын алба нь болохоор төмөр замаар тээвэрлэгдэж буй импортоор ирж явж байгаа ачаа тээврийн үзлэгт хяналт шалгалтыг тавьж, галын аюулаас орчилсон сэргийлсэн үзлэг шалгалтыг хийж ажилдаг чигүүрхтэй. За эрхэм дахиад паг албанаас босоод дуслаа болно. За мөнхөө. Дэжүүр авах шүү дээ. Яа, шүүсч байгаа яг ээлжийн тасгийн дарга нь бол буу олцог тусгай ярсл эзэмшдэг. Тийм учраас ээлжийн тасгийн дарга нь өглөөрөө ээлж хүлээлцүүлэх үүрэгтэй. Манай Эрдэнэт пост нь болохоор 2010 оноос одоо өнөө хүртэл одоо албаны нохоо ашиглаж харуул хамгаалтын чиглэлийг одоо ажлыг одоо хүчжүүлэн ажиллах чиг үүрэгтэй ажиллаж байгаа.
Ирээдүйн их хот сүндэрлэн босох үйл явцад төмөр замчин бид бүхэн хувь нэмрээ оруулан ажиллаж, Эрдэнэтийн бүтээн байгуулалт эд цэцэглэн хөгжиж байсан үед Эрдэнэт орон сууцны дулаан дамжуулах хэсэг, вокзалын 12 айлын орон сууц, өртөө зам, Япон холбоо, нийтийн хоолны газар, машинч нарын амрах байр, вагон үзлэгийн газар гэх мэт газруудад дулаан, цэвэр ус, халуун усыг түгээж, бохир усыг татан зайлуулах ажиллагааг эхлэн гүйцэтгэж ажиллаж ирсэн юм. За манай хэсэг нь болохоор Эрдэнэт зангилаа бие одоо төмөр замын оршин суугчид болон хөдөлмөрчдийн одоо тав тухтай байдлыг хангахын тулд энэ дулаан хангамж болон халуун хүртэн усаар хангаж бохир усыг татан зайлуулдаг ийм хэсэг байгаа. За манай хэсэг нь бол энэ хариуцсан одоо дулаан болон одоо энэ тоног төхөөрөмжүүдийн хэвийн үйл ажиллагааг хангаж ажиллах бөгөөд үүнийхээ бол засвар үйлчилгээ болон одоо түүнийг бол одоо их ба урсгал засвараар хийж гүйцэтгэж ингэж ажилдаг. Ингээд бол ард иргэдийнхээ болон одоо энэ оршин суугчид төмөр замчдынхаа бол ая туххыг бол ханган ажилдаг ийм хэсэг юм аа. Тус хэсэг нь өнөөдөр механик тоног төхөөрөмжийн засварчин, цахилгаанчин, хийм ба цахилгаан гагнуурчин, слесэр, бохир ус, шугам холоон слесэр, борлуулалтын байцаагч, дулаан хуваарлах төвийн машинч нийт 11 ажилтнтай Эрдэнэт зангилааны замчид, оршин суугчид, аж ахуйн нэгжийн дулаан хангамж, цэвэр ус, халуун усаар хангаж, бохир усыг татан зайлуулах ажлыг хариуцсан ажиллаж байгаа юм. Дулаан хуваарлах төв, бохир ус шахах станц гэсэн объектуудын тоног төхөөрөмж, шугам хоолой, гадна дулаан хангамжийн ашиглалт, засвар үйлчилгээг хариуцсан их болон урсгал засваруудын ажлыг хийж гүйцэтгэдэг. Доор бол одоо ингээд 4 мотор насаас ажилладаг. Тэр маань 2 нь халуун усан дээр, 2 нь одоо халаалтан дээр явдаг. Халаалт зогссон үед бол одоо өдөр тутмын ажил эхлэхээр бол бид нэр бол энэ богооныг одоо усаар зэхэж явуулна. Цэнгэлж өгөн цэвэр усаар. Тэгээ энэ айл өрхүүд бол албан газрынхаа халуун ус халаалтыг түгээр халуун усаа өгнө. Тэгээд одоо ингээд төмөр замчдынхаа ингээд аюулгүй байдлыг бүрэн хангаж тус нэмэр болж одоо ингэж байрын ажлын байр болоо ар гэрийн одоо дулаан тохилог байлгаж байгаатай сэтгэл хангалуун явдаг. Улаанбаатар төмөр замын Эрдэнэт зангилааны түүх 40 жилийн энэ Эрдэнэтийн төмөр замын үүсэл хөгжлийг бичлэлсэн нийт ахмадуудаа үе үед ажиллаж байсныг ажилчдаа тэдний гэр бүлийнх нь зангилааныхаа нийт төмөр замштай баярын мэнд хүргэе. Бүгдэнд наад жаргалд эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсье. Хүнд хүчээр ажлыг багтан чанартай хийж өдрөөс өдөрт ажил үйлс хийсэн бүтээсэн бүхэн нүдэнд үзэгдэж гарт баригдан цэцгэлж байгаа хамт олон бол өнөөдөр 40 жилийн ойтойгоо золгож байгаа Эрдэнэт зангилааны хамт олон билээ. Тус хамт олонны найрсаг, шуурхай, эвсэг, мэргэжлийн өндөр чадвартай ажиллаж байгаа нь эх орны эдийн засаг, бүтээн байгуулалтанд өөрсдийн хувь нэмрийг төдийгөөс өдий хүртэл өнөөдрөөс өн мөнхөд оруулах гэсэн чин хүслийн улбаа билээ. Тийм ээ. Өнөөдөр Эрдэнэтийн төмөр замчид 40 жилийн ойгоон ухтаж байна.